Хүн алхан тутамдаа сонголтын дээр тулгарч сонголтыг хийж явж идэв. Дуулахай гэдэг бол ерөөсөөр кадр бидрийн байна гэдэг эцсийн сонголтыг хийгээд айна. Сонголтын хооронд энэ үйлдэлд ашиглаж явж байна. Би автсан байгаа чи аваад үзэл гэж. Өдрийн мэндэ. Намайг амрын бүрэн доктор гэдэг улс группийн ерөнхий захирал албан тушаалтай. Манай компани 1993 оноос эхлээд Монгол Улсын Засгийн газрын тухайн үеийн алтны хөтөлбөрийн үрээнд байгуулагдаж өнөө хүртэл тасралтгүй 27 жил алтны шороо ордоор тасралтгүй үйл ажиллагаа явуулж байна. 96 оноос хойш өнөөдрийг хүртэл би энэ кадр Вагнераар сонгогдсон төхөөрөмж компанитай бол тасралтгүй ажиллаж явж байгаа. Энэний үндсэн шалтгаан юу вэ гэвэл ерөөсөө Монголд орж ирсэн кадр биллер гэдэг оруулж ирснээрээ агуул уурхайд технологийн хувьд, зарчмын хувьд зөв авч явах тэр үндсэн бүтээгдэхүүн буюу хэрэгсэл нь энэ кадр биллерийн техникүүд гэдгийг болвол Монголын уул уурхайчд ихэд ойлгож эхэлсэн. Би 10 жил тасралтгүй Оросуудтай, Оросын компаниудтай хамтарч ажиллаж байсан. Гэхдээ дандаа Оросын техник ашиглаж байсан. Тэгээд 2003 оноос эхлүүлээд Орос техникүүдийн маань яс чанар одоо болохоо байгаад мэдгдээд тэгээд сонголтын ирэмгээр бид нар ирээд би Оросуудынхаа одоо энэ техникийг болио, Caterpillar-ыг авъя гэхэд манай Оросууд надад нэг л зүйл хэлсэн. Тэр нь юу вэ гэвэл чамаа Caterpillar авчирвал бид нар ажиллаа хийд гараад явна шүү гэж байсан. Тухайн үед бид нар бас нөгөө ашиг орлого хуваах зарчим дээр явж байсан учраас би та бүгдийн ашиг орлогоос хуваалцахгүй, би өөр тоногдож байгаа тэр хэсгээрээ би авчирна гэдээ би авчираад тухайн үед 345 экскаватор D8 бульдозертэй авчирсан. Тэгээ сезон дуусаад буцаах нөгөө түрээсийн хугацаа маань дуусаад буцаах уус чинь орсоотой буцаад надад нэг юм хэлсэн. Таныг би энэ техникүүдийг буцааж өгдөг юм бол бид нар ажил хаяж явна шүү гэдэг. Тэрнээс хойш би энэ кадр бидлэрийн техникийг ерөнхийдөө бол одоо өөрийнхөө нөөц болцондоо толуурлаад жилдээ 1-2 ингээд нэмсээр байгаа. Өнөөдөр манайх бас 30 техниктэй очиад байж байна. Бусад брендийн техникүүдтэй бид нар ерөнхийдөө харьцуулж үзсэн, судалж үзсэн. Тэгээд уулархай гэдэг бол ерөөсөнд кадр бидлэрийн байна гэдэг эцсийн тийм бодолд хүрээд ерөнхийдөө юм хүчин чадал хурдтай, маневр сайтай ийм техникээр солихын зүйтэй юм байна. Тэр нь бол зайлшгүй Caterpillar-ийн 3R гэдэг экскаватор гэдэг сонголтыг хийгээд энэ сонголтын хооронд энэ үйлдвэрлэлд ашиглаж явж байна. За манайх 2018 онд Cat-ийн 3R гэсэн загварын 2 экскаватор авч ирсэн. За одоо 2-3R маань ер нь 12,000 ватт хүрж байгаа. За миний хувьд бол ер нь Cat-ийн техник тоног төхөөрөл дээр ер нь засвар үйлчлэгийг айгүй хэлбэр. Одоо нэг Cat-ийн CIS, ET зэрэг айгүй дэвшилттэй юу байдаг л та, програм байдаг л та. Одоо техникийг оншлох болон ямар нэгэн асуудал гарлаа гэхэд эргээд Wagner руугаа ер нь холбогдоод зөвлөгөө өгдөрөө бид нар өөрсдөө ч гэсэн аваад засвархад ер нь асуудал байдаг л та. За би энэ 3R экскаваторыг бариад одоо 3 жил ажиллаж байна. Тэгээ ямарваа нэгэн алдаа туцгал байхгүй надад өнөхөр таалагдчихж байгаа. За өмнөх барьжсэн экскаваторудаас ер нь онцгой давуу тал гэх юм бол ер нь тав тухтай хянах самбар нүрдэл монгол хэлтэй болсон. Оператор маш ойлгомжтой болсон. Хуучны экскаваторууд ч одоо арчаатер бүгдэр бол халаал, гидр халаал, ус халаал байх гэдэг энэ зарим тийм асуудлыг маш гоёор шийдчихсэн байна. А 3R төр өөр дээр нь шинжлэжчихсэн давуу юмуд их байна л да. Одоо уруу сэнсэх юм одоо өөрийнхөө арчаатерыг цэвэрлээд шороо тоосыг буцаа үйлээг гаргацдаг. За мөн турбин амраах буюу одоо өөрөө цагаа тохируулад түлхүүр унтраасан ч гэсэн өөрөө одоо 2-3 минутын давтамжтайгаар нормалж чаад унтардаг. За хүүтний үйлрэл гэх юм бол ажил эхлэхээс өмнө гимнастик дасгал хийгээл гидрэ халаах зорилгоор тий. Тэгэж ч харин энэ 3R загвар бол харин өөрөө автомат халаагчтай гидр системээ. Тэр нь маш их таалагддаг. За 3R ер нь эвдэрлэг гинтэл аяга баг техник л тий. Яг тухайн үедээ техник үйлчлэгээнийхээ дагуу үйлчлэгээ явахад ямар нэгэн асуудал юу гардаг вэ тий. Одоо ингээд бид нар ч дослого үйлчлэгээг
Тэгээд өмнөх загварууд чинь 10 мод цагт хийдэг байсан бол одоо энэ 50 мод цагт тослогоо хийж байгаа. За, CAT 3-ийг анх үйлдвэрээс гараад манай худалдаж авахдаа ер нь нэг одоо гидр насаас, ерөнхий гидр насаасынхаа асуудал нэг гарч ирсэн. За, энэ нэг асуудал гарч ирсэн боловч одоо Wagner-аас бидэнд одоо нэг 8000 мод цагийн warranty хугацаагаар одоо бүх сэлбэгүүд ер нь сольж өгсөн. За, бусдаар ер нь CAT-ийн 3-ийрэвт ер нь бол нэг асуудал гарч байгаа үлдээ. А, яг энэ эвдэрлүүд нь нэг анх яг цаанаас гарахтаа одоо CAT-аас гарахтаа үйлдвэрийн жижиг алдаа байсан баг. Би өмнө CAT-ийн экскаваторас өмнө олон төрлийн экскаватор барьж байсан. Харин гэхдээ CAT-ийн экскаватор давуу тал нь гэх юм бол ажлын бүтээмж өндөр. Тэгээд эвдрэл гэмтэл ер нь багтай. Тэргээр маш давуу талтай. Тэгээд Caterpillar-ийн техник бол ер нь яг уулын уул ухаанд зориулагдсан техник учраас зориултынхаа зориулагдсан ажлаа хийхэд одоо төвтдгөө. А ингэснээр бидрийн одоо бусад брендинг ижил хүчин чадал бүхий техникээс даруй багадаа 20% дээр илүү байдаг. Энэ өөрөөрөлтөө бол бидэрт бас ажлыг хэмнэх, ажлыг цаг хугацааг наашлуулах ийм үр дүн. Энэ нь бол бидрийн хүсэж тооцч гаргаж ирсэн үр дүнгээс бол бараг илүү гарсан. Тийм учраас бид ингээд эргэл дууцдгээр Caterpillar руу орцоод явж байгаа. Wagner-аас тоног төхөөрөмж.